Манай улсын цементийн жилийн хэрэгцээ 2.2 сая тонн хүрээд байгаа ч цар тахлаа судалтай хэлгээлийн нөхцөл байдал дотоодын хэрэгцээг бүрдүүлж чадахгүй. Үүнээс үүдэж үнийн хөрөгдөл үүсч нийлүүлэлт багасанд иргэд бухимдсан байна. Тэгвэл төрөх хөтлийн цемент шахуу үйлдвэрийг мэдлэлтэй аваад 2 сар болж байгаа ч нөхцөл байдал дээрдэхгүй. Эсвэргээр дордож байгаа нь хуучирсан техник тоног төхөөрөмжтэй холбоотой гэдгийг төрийн өмчийн болго зохицуулалтын газрын дарга онцолж байна. Хөтлийн цемент шахуу үйлдвэр 1 сая хүртэлх тон цементиг хураа аргаар үйлдвэрлэх боломжтой ч бодит байдал дээр хизээч 1 сая тон цемент үйлдвэрлэж байгаагүй гинэ. Үйлдвэрийн хувьд хамгийн өргөл үедээ жилд 410 гаруй мянган тон цемент үйлдвэрлэж байсан байна. Үйлдвэрийг төрд хүлээж авснаас хойш хугацаанд 200 гаруй мянган тон цементийг зах зээлд нийлүүлжээ. Өнөөдөр угнал суулгацсан хүчин чадлаараа 1 сая хүртэлх тоныг одоо хураа аргаар цемент үйлдвэрлэх гэж байгаа боловч амдрал дээр энэ үйлдвэр бол хизээч 1 саяг үйлдвэрлж байгаагүй. Хамгийн оргил үедээ жилд 400 гаруй одоо мянган тонныг л үйлдвэрлж ирсэн. За төрд хүлээж авснаас хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд бид багаж 200 гаруй мянган тон цементиг зах зээлд нийлүүлж байгаа. Хуучирсан техник тоног төхөөрөмжийг өөрсдөө хэрэгжүүлж сайжруулж байгаа хідээч бүрэн шинжилгээ хийхгүй бол техник муутсан гэдгийг хэлж байна. Одоогийн байдлаар 4 терэмтэйгээс нэг нь огт ажиллагаагүй байгааг энэ дээр 3 терэм ажиллахгүй байсныг засварлаж 2 терэмийг ажиллуулж байгааг онцоллоо. Цаашид хуучирч муутсан техник технологиг ахлах шинжилгээгүй бол гал алдах нөхцөл байдал үүсэж байгааг сануулж байна. За бид нар өөрсдийн хүчээр энэ хуучирсан техник технологид дээр бол засварын ажлыг өөрсдийн хүчээр хийж байгаа. Одоогийн байдлаар бол тэр одоо 4 терэмтэй багхгүй 4 терэмийн 1 терэм нь бол ерөөсөө ажиллаж байгаагүй 3 терэм нь бол одоо их юу ажиллахгүй байсныг өөрсдийн хүчээрээ харин засаад бид нар өнөөдөр 2 терэмийг ажиллуулж байгаа. За ирэх 7 хоногт бид тэрний одоо 3 терэмийг одоо ажилд оруулахаар ажиллаж байна. За яг үн дээр ирэхэд хуучирсан техник технологиудэр бол шинэ одоо шинээр техник технологийн шинжил хийхгүй бол энэ өнөөдөр гал алдах ийм нөхцөл байдалтай байгаа юм гэвэл байгаа. Хөтлийн цемент шахуу үйлдвэрийг төр хүлээ авснаар 200 мянган тонн цементийг өнгөрсөн хугацаанд гаргасан байна. Дээрх 200 мянган тонн цементийг 40 орчим хувийн дархан болон Өвөрхангай шарын голын авто замын бүтээн байгуулалтанд зарцуулагджээ.